Сонсогч билгүүн та бүхэнд шар мэдээг танилцуулъя. За өнгөрсөн 7 хоногт олон нийтийн дунд дүүлэн шуугианы идэд болсон мэдээллүүдийг та бүхэнд томилж үзүүлье. Дэлгэцэн дээр ойртороо үзвэжтэй. За мэдээнийхэнд сайхан бүсгүүчүүдэд холбогдсон мэдээллийг хүргэе. Хойд төршийн ерөнхийлөгч маань нэгэн дүүлэн тазарлагт гар юусыг зурсан байна. Кримийн прокурор Наталья Поклонская төрийн 3 дугаар зэргийн хуулийн зөвлөхийн зэрэг хушууч генерал цолоолох зэрэг гаргасан нь энэхүү дүүлэнийг эхлүүллээ. Энэхүү хушууч генерал нь цэргийн цол юм. Харин яагаад армийн цолыг хуулийн салбарын хурандад олгосон нь олонний сонирхлыг тун чихэр татаж байгаа юм. Генерал нөхөр Наталья Поклонская нь 1980 онд Украины Варшиловград мужид төрсэн бөгөөд бага наснаасаа цэцэрлэг сургуулиар дамжин гэж ярайдл намтар төхөө оюунгаж болон бичдэг шиг 2002 оноос эхлэн Украины прокурорын байгууллагт насаар ажиллаж байгаад 2014 оны 5 дугаар сард Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин зарлигаар Кремлийн Богдан Пусын ерөнхий прокуророор томилогджээ. Харин тэрээр өнөөдөр генерал мөрдсөний эзэн болов. Ер нь Путины гоо сайхны мэдрэмж их сайн. Төрийн дүүмэн депутат нөхөр Алина Кабаеваг түүний ивэлдэр улс төрийн карьераа саад өгсөж яваа. Төгөөрч ярахгүй саяхан яраасан түүнийг Путины хүүхдийг төрүүлсэн хэмээн шуугцгаадагч тэрээр эсэргүүцлэггүйч бас тийм шүү үнэн үнэн хэмээн хүлэн зөвшөрдөггүй лээ. Энэ удаа 30 гаруй хүн настай царайлаг бүсгүй ийхүү өндөр албан тушаалд томилж армийн хэмжээний том цол олгосныг Оросын хэвлэлд мөн л энэ өнцгөөс нь холбон шуугцгааж байна. Тийм ч биз үгүй ч биз. Оросын холбооны улсад залуухан үсгэлэнтэй генерал төрөн гарч дэлхийн хэвлэлийг шуугуулж байхад манайхан ч бас зүгээр суусан байна. Юу гараач дутхуу? Монгол улсын засгийн газар хуралдаж нэгэн шийдвэр гаргав. Тэр нь шурдрах өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газрын дэд даргаар 27 настай мис эмэгтэйг тохон томилсон нь хэрэг дуртай олон түмэнд гинтийн сүрприз болж сошиал ертөнцийг бүтэн 2-3 хоног бахаа ангах сэдвтэй болгож орхино. 27 настайч Францад ерөнхий боловсролын сургууль, Америкийн нэгдсэн улсад хуулийн сургууль, Монгол улсын их сургууль магистр хамгаалаад амжсанаар барахгүй мянганы сорилын санд олон жил ажилласан гих багаахан насанд нь багтаж ядам том намтрыг твиттер дээр уултлан гаргаж ирлээ. Бас ч үе мис болж өссөн түүнийг зүгээрснийг сонгоогүй хэмээн шуугиж зург хөргийг нэвлүүлдэг шуугилцсаалаа. Твиттерийн геошинжээч нараа эрэлт мордон гарал үүслийг нь тодорхойлж өссөн төрсөн өмсөн зүүснээс нь өксүүлээд уултсан хүн учирсан амаргийг нь судлан эрвих дэрвихээрээ нэг нэгэндээ мэдээлэл дамж болон шуугцгааж байна. Харин дуулааны эзэн мис бүсгүй сошиал аягуудаа устган өөрөө тагчиг болсон нор барахгүй томилгоот ажилдаа очихгүй байна гэсэн мэдээлэл араараасаа тархаж хэллээ. Төвгөрч ярахгүй эгэлтүүзийн баасан дамбыг усаар арилжлах авья гэж үсгэт нь өмгөөлөгчөөс асуух хэрэгтэй байна хэмээн уцаа тасалжээ. Баасан дамб хөөрхий одоо өмгөөлөгчийг нь хүлэн чих 50 санаа алдан санаалсар суугаа зурагтай. Шуганы эзэн ердөө 27 настан дээр мис бүсгүй байсан нь түүний маш том дутагдал юм а. Энэ түүнийг шуган сенсацийн бай болгосон төдийгүй одоо түүнийг ерөнхий сайдын хамаатан эсвэл нууц амраг нь гарцаагүй мөн шүү гэдгийг нотлохоор сошиалчд идэвхтэй ажиллаж байна. Залуунаас албан тушаал хоёр уруу хамааралтай байдаг манай Монгол тэгвэл бас нэн залуугаараа төрийн том албан тушаал очиж байсан түүх ч бас байдаг ажээ. Ерөнхий сайд сайхан билгийн хамтран зүтгэгч Ис Баяр цогт тэдгээр залуу насны дутагдалтай талд өртөж байсан зовлонтнууд энийг ажээ. 1967 он Сэлэнг аймагт төрсэн тэрээр 1990 онд буюу ердөө 23 наснда улсын баг хурлын гишүүн Ардын их хурлын депутатаар сонгогдсон ажиллаж байжээ. Энэ амжилтаараа тэрээр Монголдо байтугай дэлхийн рекорд эгдэж Алина Кабаева, Наталья Поклонская, мисс Дитрих Бенгцэнарыг хулаа хийсэн харагдаж байна. Үүнээс үүсгэд нас бол тоо гэдэг үг толгороо орж байна. Ямар ч сошиал ертөнцийг шүүхэх сэдвтэ болгож өгсөн хойд төршийн төрийн тэргүүн болоод бусад дуурайны эздэд талархал илэрхийлье. Дараагийн мэдээлэл танилцуулъя. За өнгөрсөн 7 хоногт улс даяар тэр тусмаа Улаанбаатар хот даяар нэгэн ноцтой мэдээ тархан улс амтны бухимдлыг төрүүлсэн юм аа. Нийслэлийн захиргаанаас мэдээлэл гарган хатан туул руугаа хамаг буйнаа явуулах уу? Хамаг төвчээрээ гарган 3 хоног усгүй тарга болох уу? Цаан чин цэвэрлэх байгуулам зад үсрэх гэдгээр та нар өөрсдөө л мэдгэсэн тонирхой наргагүй сонголтыг нийслэлийн иргэдэд тулглаа. Хэвлэлүүд ч энэ мэдээллийг өлгөж авах мэдээлж сошиалчд 2 фронтод хуваагдсан байлдаж гарваа. Юу л үл ямар хамаатай ингэх нэг хэсэг байхад юу гэсэн үг яадагч байсан тийсе туулаа аврах хэрэгтэй гэж нөгөө талын таргууд сөргөлт төсөөлөө. Ус таслан таслахгүй гэх шуугаа нийслэлийн захиргаанаас гаргасан мэдээлэлээр эцсүүлж тайван амглан байцгаа. Та нарын үрсийг таслахгүй. Зөвхөн тоон тооноор нь хэргэлдэг том хэрэглэгчдийн ихнийг л таслан хэмээсэн тул энэ хэрүүл нэгсэгтэй намжлаа. Гэвч хэлсэн ёсоор болсонгүй. Лавл олон бидэгцснэр Голден Парк оролын үсийг тэр чигээрэн тасалж амтны уур цаарыг тэр жигт нь овлзуулж орхилоо. Харин энэ бүхний ард гуравдагч итгээд алга ташин баярлаж нөөцөө бэлдэн суугаа хинж анзаарсангүй. Гинүү байж байгаад бүтэн шүн хагас өдржөнгөө дөнгүүлсэн Голден Паркийн цэвэр ус худалдан авахар тэр хавийнхаа дэлгүүрүүд рүү харайцгаатал харин хамгийн хямд усны 1650 төгрөгийг даван талижээ. Чадаж байгаа юм дарга байхгүй тул яалтаач билээдээ яасан шуналтай цуснууд уу юм ам амандаа өглөн уснуудаа худалдан авцгаахаас өөр арга олцсонгүй. Thank you.
Цэвэр усны үйлдвэрүүдийн усыг хязгаарлан орлогыг нь хаасан ч зарим нэг газрын усыг тохиролцсон хааж алдагдлаа их өнөгсөн байж таарлаа гэж ил дад ярьцгааж байна. За нүдэн осн 8 нүглээ мэдэрсэн хулгайч юм билүү хэн мэдлээ олны үг ортой гэдэг шүү дээ. Өдөрт та бүхэн дараагийн мэдээлэл танилцуулъя. За автомашин журамлаж ачдаг ачлтын компаниудын үйлдэл хэрэгс хитэрч машины эддгийг барьж зодож, за өөрсдийнх нь хүслээр үнэ тохиролц өгөө бол хогчин шүү хэмээн омогдох явдал хаасаагүй байна. Нийслэлийн захирагч Эрдэнэ Батбол нэгэн удаа би автобусаар ажилдаа явж чаднаа хэмээх алдарт үг хэлсэн юм даа. Бүхэл бүтэн хотыг захирч байж ийм хүү гоомоог унахсанд нь зарим нэргэлсэж л байсан. Гэвч яалтчгүй нэгэн удаа автобусанд сууж явж байгаад жиргээштэ зурга даруулан хэлсэн үг агтлсан юм даа. Цаашаа ахиж гараагүй бодвол хаширсан биз. Албаны унаагаа илүүд үтсэн гарцаагүй. Харин нэг удаа тийхүү зорчсоноосоо хойш автобусанд үүлийн өргөө хайртай болж нийслүүлчүүдийнхээ ховдоо унаа тэрэгтэй эсхийг нүднийхээ цагаанаар хялан тэмчиж чадгаа байсан билээ. Автозомын 1-р гинэг нь булан авч хайрт автобуснуудаа бэлэглэн өглөө өргөжлүүлээд 1-р гинэг зорчсон машинтнуудыг торгодог болов. Энэ явдал цаашаа хөгжсөөр дугаарын хязгаарлалтаар өргөжлөө. Гадаа дотоод ялан явсны хэрэг юу вэ? Гадаадад бол машинуудыг ачаад л явждаг байналаа гэсэн ярьслаг өгснөөхөө дараахан захирам жаргал машин ачид суулгах дуу дүгжин гацаах үйлчлэг тун урттайгаар нийслэлд нэвтрүүллээ. Даргын тушаалыг даган борооны дараах мөшөг оршорсон ажилтны компаниуд харин ч нэг эзэнгүү хотод орсон чонлуугаа адил ажиллаж гарлаа. Ихэнтэй жижигхэн халдар тэргүүдийг бэлтрэх суулгах шиг ачиж хурдтай байсан бол сүулдэ нөгөөдүүл нь хүмүүжээд хөртөөмжгүй болоод ирэхээр нь том жипнүүдийг ангуулчихдаг боллоо. Хаа ч том жипний жолооч нар том бийтэй бэрч чадалтай залуус байх нь илүүд бол даналцаж биш гөлөлцөж байхгүй байгуур нь хулгайлан авч зүгтах болов. Тэр ч бүхэл хулгайлан авч зүгтахтаа бэхлгээгүүр санд мэд авч явсан тул замдаа унгаж ивд нь тэр жигт нь хаян зүгтаасан хэрэг чинь тэнд гарах боллоо. Нийслэлтэд хамаатай хэрэгт бүхэл хаа байсан хинтий ууланд хідэн залуус дэггүйчний төлөө Монгол улсын ерөнхийлөгчийн зиндаанд уучлалын бүхэлцч чаддаг үүлэн ус дарга маань харин энэ бүх зарчим бүүүлдэг техникийн хажуугар хэрэг нэг өнгөрөх нь хачин. Нийслэлийн засаг батгүй нийслэлийн иргэдийн хурлын захирагч батулга нарыг журамгүй автобуснууд хуульгүй ачигч нарт дургүй бол харах чарга байна уу тамина гэж аргаа варсан нийслэлийн иргэд маань толгой сэгсрэн гаслахаас өөр аргагүй болж байна. Хувийн өмчн талтай коммунист нийгмийн халаад 25 жил болчихсон ч ховдоо амшинтай жолооч нар хавчлаг дээрэм дүртэх цаг ирэх нь нүү. Халтай коммунист нийгмийг халаад 25 жил болчихсон ч хувьдаа машинтай жолооч нар хавчлаг дээрэм дүртэх цаг ирэх нь энүү. Одоо бүр машинтайгаа зам дээр төгчөрч байхад ачаад явчих үедээ гэж жолооч нар эмзэглэж ярьж байна. Монголын аяж жүжигчин Дуучин Жавхлан урлагийн карьерээ орхиж улс төрлөө ширэг хүн орсон. Тэрээр өнцгөө үзлээрээ бусдаасаа ялгардаг гэхэд олно. За Жавхлан 2012 оны улс төрийн сонгуулиар өөрийн нутаг болох Увс аймагт Монгол Ардын Хувьсгал намаас нэр дэвшсэн боловч ялагдтал хүлээж авсан юм а. Тэгвэл Жавхлан намын дарга эргэж бүгд найрамдах Солонгос улсад очижээ. Сүүлийн жилүүдэд уран бүтээлээсээ илүүтэйгээр их орно гэсэн сэтгэлийн тухайлаг олон түмэндээ хүргэх болсон Жавхлан хамаг Монгол төслийг хэрэгжүүлж ява. Түүний эсэргүүцэгчд ч цөөнгүй бий. Тэдгээр эсэргүүцэгчд түүнийг мөрөөдлийн багт багтаан шолох болсон ч эцэн ирүү хугаарч хэдүүлсэн бот ногоордөг юм а хэмээн өөдөөс нь тоохч үгүй боцсон аа гэж яваа тэрээр саяхан өөрийнхөө Facebook хуудсанд Солонгосоос нэгэн зураг оруулжээ. Нийтийн дууны ханхүүгээс ард түмний хүү болсон тэрээр ерөөхэйлэгч асан их баярыг Солонгост иргэсэн байна. Мөн энэ талар Гавэтин фэн хуудсанд Монгол улсын 3 дахь ерөөхэйлэгч их баярыг Жавхлан иргэн очиж Монгол тавнд Монгол хоолой идчихэ химээчээ. Түүнийг зарим хүмүүс улс төрд орохоор шийдсэн байна гэж сэжиглэж байгаа бол нөгөө хэсэг нь хүн чанараа гээлгүй ядарч явахт нь эргэж тойрч байгаад нь талархал илэрхийлж байгаа юм. Ямар ч Монгол хүн нэг нэгэ эргэж очих гэдэг сайхан сэтгэлшүү залуус минь задарч явахт нь долоож байснаас ядарч явахт нь эргэж тойрч байгаа нь ядч ил хүн чанартай харагдаж байгаа юм. Ерөнхийсэ дассан улсын хурлын гишүүн Алтан Хуйгийг Тагнуулын ерөнхий газраас шалгаж ихэлсэн гэх албан бус мэдээлэл нийгмийн сүлжээгээр тархаад байна. Харин ямар шалтгаанаар шалгаж байгаа нь асуулт хэвээр байна. Сошиал ертөнцөөр шуугдаг гол хүний нэг бол яхи аргагүй X ерхий сайд Норвийн Алтан Хуйг юм. Тэгвэл ерхий сайд дасан Алтан Хуйгийг Тагнуулын ерөнхий газар шалгаж ихэлсэн тухай мэдээлэл эрчимтэй цацагдж байна. Харин энэ тухай одоогоор Тагнуулын ерөнхий газарч тэр Алтан Хуйгч тэр аль аль нь ямар нэгэн тайлбар хийгээгүй байгаа юм. Харин үүнд хариулт өгч байгаа юм шиг Алтан Хуйг прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг сэргээх болон эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьсан. Ер нь явж явж энэ нь хуулийнхны хараанд өртсөн гэдгийнх нь илэрлэн биш үг хэмээн сошиал ертөнцийнхэн болон улс төрчид
жигжүг хийж байгаа юм. Авилгата тэмцэх газраас шалгагдаж байгаа дэнзэнгийн мэдүүлэгтэй холбоотой байж магадгүй гэсэн тамаг байгаа юм. Дэнзэнгийн хэрэгт холбогдуулан алтан үеийн гишүүний эзэмшил газарт авилгата тэмцэх газраас нэгжлэг хийхийг оролдсон нь ийм тамаг дэвшүүлэхэд хүргэж байгаа юм. Ямар ч тагнуулын ерхий газраас экс ерхий сайдыг шалгаж эхэлсэн алтан бос мэдээлэл гараад байгаа юм. Шар мэдээ сэтгүүлч бэлгүүн та бүхэн танилцууллаа. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.